Загвар орчин шинжилгээний газрын 10 хоногт нэг удаа гаргадаг хээрийн засны эмчлэлтийн мэдээллээр нийт нутгийн 68% засан бүрхүүл тогтжээ. Увсын Малчин Хөвсгөлийн Алаг-Эрдэнэ, Арангаан Хашаат Баянхонгорын Галуут, Өвөрхангайн Нарийнтэл Баянгол, Арвайхээр, Булганы Дашинчлан Аршаанд Баяннуур, Сэлэнгийн Орхон, Баянгол, Хушаат, Дархуул аймгийн Орхон, Төв аймгийн Замар, Батсүмбэр, Цээл, Борнуур, Угтаал Цайдам, Лүнд 11-ээс 20 см. Завхан Булган Өвөрхангай Сэлэнг Төв Хэнтийн ихэнх нутгаар 6-аас 10 см, бусад нутгаар 5 см-ээс бага застай байна. Малчид иргэд тээвэрчдийн анхааралд 11-ээс 12-нд шилжих шөнө төв болон зүүн аймгуудын нутгийн зарим газраар, 12-ны өдөр зүүн аймгуудын нутгийн зүүн өмнөд хэсгээр цас орж говь тал хээрийн нутгаар салхи шуургатай байхыг анхааруулж байна. Хур тундас нутгийн зүүн хэсгээр үүлшинэ, бусад нутгаараа солигдмол үүлтэй, шөнөдөө төв болон зүүн аймгуудын нутгийн зарим газраар, өдөртөө зүүн аймгуудын нутгийн зүүн өмнөд хэсгээр цас орж зөөлөн цасан шуурга шуурна. Нутгийн баруун хагаст баруун хойноос нутгийн зүүн хагаст баруун өмнөөс баруун хойш эргэж секундэнд 6-аас 11 м, говь тал хээрт секундэнд 15-аас 17 м хүрч ширүүснэ. Агаарын хэм шөнөдөө Дархтын хотхоор завхан заг Баадрагийн голын эхээр хасах 24-өөс хасах 29 хэм, Монгол Алтай Хангай Хөвсгөлийн уулархаг нутаг Идэр дэс голын хөндийгөөр хасах 18-аас хасах 23 хэм байна. Улаанбаатар орчмоор шөнөдөө үүлшинэ ялимгүй цас орно, өдөртөө үүл багасна, цас орохгүй, салхи шөнөдөө баруун өмнөөс баруун хойш эргэж секундэнд 5-аас 10 м, шөнөдөө хасах 7-оос хасах 9 хэм, өдөртөө хасах 2-оос хасах 4 хэмийн хүйтэн байна. Багануур орчмоор шөнөдөө үүлшинэ, өдөртөө үүл багасна, цас орохгүй, салхи шөнөдөө баруун өмнөөс баруун хойш эргэж секундэнд 6-аас 11 м, шөнөдөө хасах 16-аас хасах 18 хэм, өдөртөө хасах 6-аас хасах 8 хэмийн хүйтэн байна.